Осөө хөрлийн дэд дараг ин хамгалан Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн албаны ахлах зөвлөх Стивен Мартин Монгол Улсын хариуцсан ажилтэн Өүлви Ахун Лунарыг хүлээн авч уулзлаа. Уулзалтад сонголт эрхийн харааны дараг содомц өрөн байлцсан юм. 2017 оны ерхийлэгчэн ээлжт сонгуулийг ажиглах урилгыг Монгол Улсын холбодох төрийн байгууллагаас ирсний дагуу Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн албаны Сонголт ажиглах хязгаарлагдмал хороог байгуулсан 2017 оны 5 дугаар сарын 22-нд Монгол Улсад тамилан ажилулжээ. Окг хороны ерхийлэгчэн сонгуулийн 2 дахь санал хураалт дуустал Монгол Улсад ажилласан бөгөөд ардчилсан сонгуультай холбогддог олон улсын бусад хэм хэмжээ, хууль тогтоомжууд хэрхэн мөрдөгдөж байгааг үнэлгээ хийж, эцйн тайлангаа Улсын хурлын дэд дарга инх хамгланд танилцуулж байгаа нь энэ ажа. Уч нь энэ хамглан дарах сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн ажлын хэсгийн анхлагчаар ажиллаж байгаа юм. Сонгол ажиллах хизалгатмын хорооноос сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэгт хэд хэдэн зөвлөмж санал хөргөөж бүг уламжиллаа. Онд хууль эрх зүйн орчин, сонгуулийн тогтолцоо, сонгуулийн удирдлага, нэр дэвшигчдийн бүртгэл, хэвлэл мэдээлэл, сонгуулийн сурталчилгаа, сурталчилгааны санхүүжилтийн талаар хуульд өөрчлөлт оруулах санал та байгаагаа хэлсэн юм. Улсын хурлын дэд дарга Энх амглан сонгуулийн талаар техник арга зүйн туслалцаа зөвлөмж хургуулж гоод мөн сонгуулийн үйл талар ажиллагааг олон улсын төвшөнд хөрөхийн төлөөс наачлагтай ажиллаж гоод талрахал илэрхийлэлээ. Тэрээр сонгуулийн тухай хуулийг тогтмортой байлгахын чухал миний ахмад жув ажлын хэсэгт уст түрийн намуудын төлөөлөл тэнцвэртэй орсон. Сонгуулийн зохион байгуулалтад сонгогчд, сонгуулийн сурталчилгаа, санхүүжилт болон хэвлэл мэдээллийн талаарх хөрчлөлтийг сонгуулийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд оруулах бодлого та байгаа. Зөв зохицуулалт хийвэл авлага, олон нийтийн хардлагыг алга болгоно. Зөрчилдөж буй хуулийн заалтуудыг өөрчлөх нь чухал байна. Бид хуулийн зөв заалт бүр дээр машинарын ажиллаж байгаа гээ. Ахлагт зөвлөх Стивен Мартин олон улсын стандартад сонгоулын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа дараагийн сонгуул болохоос нэг жилийн өмнө хийхийг зөвлөлдөг. Манай байгуулгын зөвөөс экспертэн төвшөнд санаалдөгнөлд техникийн туслалцаа үзүүлэх бүрэн боломжтой гэд хамтын ажиллагаага үргэлжлүүлэх хүсэлтээ байгаага илэрхийллээ.